Шинийн 5-ны бэлэг цай өнөөдөр үзэгч та бүхэндээ бид хөгжил хамтдаа нэвтрүүлгийг хүргэх гэж байна. Тэгэхээр Монголын эдийн засгийн форум завдахгүй 3 сарын ихээр болно. Хөгжил хамтдаа нэвтрүүлэг эдийн засгийн форумоор хэлэлцдэг томоохон сэдвүүдийг хөндлөн замун иргэний байгууллага төрийн байгууллагуудын байр суурийг та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай студид эрдэс соёлыг эрчим хүчний сайд зоригт сангийн дэд сайд ган хуйг нараа ирж шинийн 5-ны өдөр хөгжил хамтдаа нэвтрүүлгээр эдийн засгийн форум Монгол улсын хөгжлийн асуудал хүндээ ярилцахаар ирсэн. Тэгэхээр ямар ч гэсэн та бүхэн сар шиндээ сайхан шинжилсэн үү? Тэгэхээр Монгол улсад эдийн засгийн форум хийгээд бас 2 дахь жилийнхаа форумыг хийх гэж байна. Тэгэхээр энэ форум бол ер нь Давосын жижиг хувилбар гэж тийм ээ хэлж байгаа. Тэгэхээр энэ Давосын чуулга уулзалт хэр үр дүнтэй болдгийг энэ эдийн засгийн форумоос та бүхэн юу хүлээж байгаа гэдэг асуудлыг хөндөё. Тэгэхээр та бүхэн бас Давосын чуулга уулзалтанд оролцоод ирсэн тийм ээ. Энэ жил Давосын чуулга уулзалт ямар асуудлыг хөндсөн? Давосын чуулга уулзалтыг зоригт сайд бид хоёр бол дэлхийн залуу манлайлагч гэдэг утгаараа бол өргөдөж 2 дахь удаа оролцож байна. Тэгэхээр энэ чуулга уулзалтын энэ удаагийн үндсэн сэдвийг бол сони хэвлэлээр нэлээд сайн дэлгэж харуулсан байгаа. Тэр нь юу гэхээр энэ шинэ бодит байдал бид хэрхэн ер нь яаж зохицож ажиллаж амьдрах вэ гэдэг талаар бол дэлхийн улс төр нийгэм бизнесийн манлайлагч болох 2500 цуглараад салбараараа асуудлуудыг нэлээд дэлгэрэнгүй задлж ярилцах тийм завшаан олгодгоор бол онцлогтой байдаг. За Монголын эдийн засгийн форумыг бол бид Монголын Давос гэж нэрлсэн илүү оновчтой байх болов. Мөн л адилхан өнөөгийн нөхцөл байдалд манай улс төр бизнес нийгмийн манлайлал Монгол улсынхаа хөгжлийг хэрхэн яаж төсөөлж байна? Цаашид бид яавал гар хөлөө нийлүүлээд энэ хөгжилд хамтдаа алах бол илүү их хол, илүү үр дүнд хүрэх вэ гэдэг талаас нь бол ярьдгаар онцлогтой тийм арга хэмжээ болно. Хүмүүс эдийн засгийн форумоос заавал нэг шийд хүлээгдэнэ сайдаа. Ер нь форум боллоо. Тэг шийдвэр нь гарах юм уу гэж. Саяхан Давос эдийн засгийн форумээр 2500 хүн уулзж ярьлаа те. Ярьсан гол сэдвийн нэг нь гол сэдв нь бол ер нь бүх дэлхийн ертөнцөөрөө ялангуяа энэ шилжиж байгаа, шинээр энэ хямралын дараа үүсэж байгаа нөхцөл байдалд хоорондоо хуваалцаж, хоорондоо ойлголцож авч явах нэгдсэн үнд зүйлийн талаар ярьж байгаа тийм. Тэр нь shared common values гэсэн тийм гол үндсэн сэдвтэй байсан. Энэ нэгдсэн үнд зүйлс гэдгийнхаа доор бол эдийн засгийн нөхцөл байдлаас эхлээд дизайн хүртэлтэй, аюулгүй байдлаас эхлээд орчин үеийн хотын хөгжил гэдэг маш өргөн хүрээтэй асуудлуудаар өдөрт энэ чинь хэдэн 10 уулзалтууд боллоо л доо. Тэгэхээр шийдвэр гэхээсээ илүү энэ Давос уулзалтыг анзаарч байхад бол салбартаа тэргүүлж байгаа тэр хүмүүс нь хурж ирээд хоорондоо ярилцаад ер нь 2011 онд ялангуяа эдийн засгийн хямралын дараа дэлхийн ертөнцийн шинэ нөхцөл байдал үүсэж шүү дээ. Тэр шинэ нөхцөл байдал яаж илэрхийлэгдэж байна гэхээр жишээлбэл энэ Давосын урлагийн нэг том сэдв нь юу вэ гэхээр бүгд амтгад талд бас энтгэх те ер нь энэ Азийн энэ томоохон улсуудын эдийн засгийн хөгжил нь өөрөө нэлээд төрж явж байна. Барууны ертөнц гэж бидний хэлж сурсан тэр Америкийн нэгдсэн улс, Европын холбоонд бол эдийн засгийн хямралт байдал бас нэлээд өргөлдсөн байдалтай байна. Тэгэхээр энэ нь эргээд эдийн засгийнхаа балансыг нөлөөлөх үү, геополитикийнхаа балансыг нөлөөлөх үү, цэрэг аюулгүй байдлынхаа балансыг нөлөөлөх үү гэдэг маш өргөн хүрээтэй яриа болж байгаа юм л да. Тэгэхээр шийдвэр бол эндээс гарахаас илүү ер нь дэлхийн ертөнцид тийшээ явж байна. Энэ өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцид бизнес нь яаж зохицож амьдрах вэ? Улс төр нь яаж зохицож амьдрах вэ? Банк санхүүгийн салбар нь цаашдаа явах вэ гэдэг. Ерөнхийдөө нэг тийм нэгдсэн ойлголтод хүрэх нь илүү чухал байна. Тэрнтэй адилхан манай Монголын энэ эдийн засгийн форум бол мэдээж хэрэг тодорхой үр дүн гаргалгүй байх. Жишээл нодон жилийн хурлаас хойш гарсан тодорхой үр дүн гэдгээр бид нар ярьсан. Энэ л нэгдсэн үр дүн гэдэг та бас жоохон нэмэлт мэдээл манай үзэгч төгөхгүй юу. Ер нь өнгөрсөн онд бол бас яг эдийн засгийн форумаар уул уурхайн асуудлууд хамгийн халуун сэдв байсан. Энэ талаар олон хүмүүс үг хэлсэн. Тэгэхээр таны хариуцж байгаа салбарт эдийн засгийн форумаас ирсэн эерэг сайхан нөлөөлөл юу вэ? Энэ уул уурхайн форумаас гарсан хилцсэн бөгөөд гарсан хэд хэдэн асуудал байсан. Тэрний үгээр ер нь уул уурхайн салбарт цаашид жишээлбэл ил тод байдлыг сайжруулах нь хамгийн чухал асуудал байх болно. Яг бол уул уурхайн салбар нь өөрөө хөгжөөд орлого нь нэмэгдээд ирэхлээр хамгийн гол асуудал нь явсаар яваад энэ авилгал ял авалтаа тэмцэх ил тод байдлыг нэмэгдүүлэх гэдэг энэ асуудал байна.
Тэгэхээр энэний дараа бол жишээлбэл ямар 2-3 асуудал яригдсан бэ гэхээр 6 сард бид нар энэ хариуцлагатай уулуурхай хөгжлөсөн санаачлагыг талаарх энэ хурлыг бол энэ Давосын эдийн засгийн форумд хамтарч Монголд хийсэн. За тэрний үр дүнд юу гарсан бэ гэхээр хариуцлагатай уулуурхай хөгжлийн санаачлага гэсэн илтгэл гарлаа. Тэр илтгэл дотор юу байгаа вэ гэхээр дэлхийн 12 орны одоо бидний сайн Own Home Alliance Rio Tinto-тэй байгуулдаг хөрөнгө оруулалтын гэрээтэй адилхан тэр байгуулсан 12 орны нөхцөл байдлыг хөрөнгө оруулалтын гэрээнүүдийн судлаад адил төстэй юм нь юу гэдгийг, ялгаатай юм нь юу гэдгийг, цааш дээр нь хаашаа яаж хийвэл зүгээр юм гэсэн тийм одоо анхны баримт бичиг гарлаа тийм. Хоёр дахь асуудал бол Монгол улс өөрөө анх удаа уулуурхай салбарт ер нь энэ олборлох салбартаа ил тод орон болсон гэдгээ нотлолоо. Өөрөөр хэлэх юм бол олон улсын хэмжээнд 4 дахь бүрэн одоо ил тод орон болсон гэдгээ нотлсон орн хүлээн зөвшөөрсөн орн боллоо. Тэр нь бол олон улсын хэмжээний байгууллагаас одоо бид нар хүлээн зөвшөөрлөө. 3 дахь нь гэх юм бол бид нар яг энэ хурлын үеэр яригдчихсэн компани нийгмийн хариуцлагатай үйл ажиллагаа явуулах дүрм журам corporate responsibility тэр компани аж ахуйн нэгжүүд өөрөө ялангуяа уулуурхай салбарт нийгмийн хариуцлагатай үйл ажиллагаа явуулах дүрм журмыг боловсруулах ажил эхэллээ. Энэ мэтэр бол ярьж байгаа зүйлүүд мань өөрөө зөв тийшээ яриад тэгээд ер нь нийтдээ энэ дээр санал зөвшөөрөх саналаа нэгтгэж чадах юм бол тэрийгээ дараа нь тухайн жилийн туршид урагшлуулах юм ажил гарч байгаа юм л да. Сая уулзалт Давосын уулзалтын үед бид нэр хийсэн хоёр ажил бол энэ хариуцлагатай уулуурхай хөгжлийн санаачлага гэдэг энэ уулзалтын хоёр дахь хурлын Монголд одоо энэ Монголын эдийн засгийн форумын үеэр 2-ны өдөр үдээс хойш хийхэд тохирлоо. За 3-нд дахиад яг энэ уулуурхай асуудалтай холбогдуулаад цаашид ер нь ялангуяа авилгал хэл ахвал плийг бууруулах энэ авилгал хэл ахвалтай тэмцэх талаар ямар шүү одоо арга хэмжээг авч болох вэ гэдгийг олон улсын түвшинд ярихаас гадна Монголын жишээн дээр үргэлжлүүлж ярих ийм хоёр арга хэмжээг эдийн засгийн форумын хоёр хийхэд тохироод одоо зохион байгуулалт руу орохоор боллоо л доо. Эдийн засгийн дэлхийн эдийн засгийн форумаас яг энэ уулуурхай баг нь хурж ирээд манай эдийн засгийн форумын нээлтийн одоо нэг арга хэмжээг удирдах оролцож авч явахаар болоод энэ зөрөгт сайтай хэлдэг хоёр арга хэмжээг форумын одоо хажуугаар бол явуулахаар болсон. Тэр онцлог байна. Эдийн засгийн форумыг одоо улс төржөөгүй байдлаар хийя гэдэг байр суурин дээр бол ер нь бизнесийн их зохистой юм байлээ. Гэхдээ бол Давосын чуулга харахад энэ дэлхийн дандаа том одоо улс төрчид очиж тийм ээ бас Давосын чуулга уулзалтын үр дүн за ирээдүйд харж байгаа одоо зорилтыг одоо бас хэлцдэг. Тэгэхээр ер нь Монголын эдийн засгийн форум одоо хэр одоо улс төрчдийг оруулах ер нь бизнесийн төлөөллийн тэнцвэрт байдлыг нь яаж харж байгаа вэ? Яг энэ дээр бид хуралд орохдоо аль болохоор одоо аль нэг намайг аль нэг өөрийнхөө төлөөлж байгаа байгууллага гэхээсээ илүүтэй өмнө нь тавьсан байгаа. Өнөөдрийн одоо энэ жилийн жишээлбэл уран хөгжилд хамтдаа гэж тавьсан бол хөгжилд ороход ямар нэгэн бид одоо байгууллагын өнцгөөс биш тухайн хүн өөрийнхөө бодож байгаа үзэл бодлоо чөлөөтэй солилцох юм боломж одоо туйлын одоо хамгийн их боломжийг нээж өгсөн тийм одоо бүтцийг гаргаж өгье л гэж зорж ажилласан. За тэгэхээр түрүү жилийн форумыг санаж байгаах бид цангаагүй цөмөрийн хуралдаа ажил хийх гэж явж байгаа учраас цангаагүйгээр ороод хуралдаа оролцоо гэдэг уриалгыг хүртэл гаргаад ингэ явжсэн. Хэвлэл болвол зарим нэг тохиолдолд бол хүмүүсийг бас бие бариад авах болов эсвэл хэтэрхийх одоо хэвлэлийн одоо нөхдөд байгаа учраас ярих хэлэх юм өөрчлөлт хийж магадгүй гэж одоо зарим нэг арга хэмжээнд нь бол камер оруулахгүйгээр ажиллая гэдэг тийм санаачлал гаргаж ирсэн. Аль болохоор хүмүүс тэр альбан тушаал өмсдөг одоо өдөр тутмын тэр маска тайлж байгаа чин сэтгэлээсээ саналаа хуваалцаад тэндээс тодорхой ойлголцлыг бий болгоод маргааш нь гараад ажил дээр очиод за тэнд тийм хүмүүс ингэж ярьж ирсэн учраас бид өнөөдөр өдөр тутмынхаа ажил дээр хэрхэн яаж ажиллавал зүгээр юм бэ гэдэг талаас нь туслах зөвлөх талаас нь энэ форумыг бол зохион байгуулж байна. Тэгээ энэ хорлын хувьд бол мэдээж иргэн чинь ер нь улс төр бүх юм асуудал бүх юм л байгаа шүү дээ. Жишээл уулуурхай асуудал салбар яаж өгчих вэ? Оюутлогын гэрээг байгуулахгүй гэж гэхэд л одоо улс төр явж л байгаа байхгүй юу? Гэхдээ энийг бол энэ хурлын үеэр бид нар бол алуулах нэг талаас бүх төлөөлөл нор тийм. Өөрөөр хэлэх юм бол улс төр огт байхгүй гэж нэг байхгүй юм чинь алуулах бүгд оролцож яаж бүгд идэвхтэй зүгээр орж үг хэлэх биш бүр зохион байгуулалцаж яаж. Одоо жишээлбэл эдийн засгийн форум чинь зохион байгуулж байгаа хүмүүс нь
ачсан намаас байна, хусгалт намаас байна, ногоон намаас байна, иргэний зураг намаас байна. Бүх одоо нэг хүмүүс байгаа шүү дээ. Дээрээс нь иргэний хөдөлгөөн нийгмүүд байна, бизнесүүд байна, бүгд оролцож байгаа. Тэгэхээр төлөөллийн нэг таа. Одоо бол энэ бүх панелууд дээр аль болох одоо бүх оролцох талаас. Нөгөө талаасаа яг энэ Давосын эдийн засгийн чуулганыг хараад байхад бол том нөгөө нээлтийн панел гэдэг юм уу, одоо томоохон хүмүүстэй уулзж байгаа уулзтууд бол хэвлэлт нээлттэй. Нарийн ширийн юм ярьж байгаа, нэлээд элен далангуй ярьдаг уулзтууд бүгд таалттай. Тэгэхээр тэр уулзалтын уур амьсгалд бол тэр бас их нөлөөлж байгаа юм л да. Тэгжээж асуудлынхаа гүнлүүгөө орох болцоо гарч ирж бид нар ойлгодог. Тэгэхээр улс төржин гэдэг асуудал бол нэг талаасаа бол угаасаа байдагтай амьдрал байдаг юм. Гэхдээ тэрийг сая гаан хэлж байгаагаар зүгээр улс төр нь өөрөө улс төрийгөө аваад явах ш. Тэр нь эргээд нэг шийдэлд хүрэхийн төлөө хамтдаа ярьдаг өнцөг болгож ярих. Тэр өнцөг нь бол аль болох олон талаас байх талаас нь л үүтэй зохион байгуулж байгаа. Тэгээ форумд болдог цаг хугацааны асуудал дээр хүмүүс бол зарим зүйлийг хүндж байгаа. Ягаад гэвэл одоо Монгол Улсын төсөв өөрөө 11 сард хэлцэгдэгээ. Тэгэхээр форум одоо мэдээж олон хүмүүс байр сууриа илэрхийлнэ. Гэхдээ шийдвэр гаргахыг одоо хүлээдэг. Шийдвэр гаргах асуудал хөндөгдөг. Гэтэл одоо 2011 оны төсөв аль хэдийн батлагдсан байхад өнөөдөр хойноос нь тийм ээ шийдвэр гаргах тухай ярих нь одоо зөв буруу юу? Цаг хугацааны хувьд одоо Монголын эдийн засгийн форум өөрөө 9-10 сард болох нь их оновчтой юм а гэсэн байр суурьтай хүмүүс байгаа. Чуулганы ажил бол ер нь бол нэгхэн одоо жишээлбэл төсөв төлөвлөгөө гэдэг асуудлаар бол төвлөрөөд яриад явахгүй л дээ. Улс орны дунд бол урт хугацааны стратегийн ач холбогдолтой томоохон одоо шийдлээ хүлээсэн асуудлуудыг бол тойрч хэлцдгээр нэг талаасаа онцлогтой. Нөгөө талаасаа тэр хүмүүсийн одоо хэлж байгаа санааг нь бол бид аваад энэ Монголын эдийн засгийн форум гэдэг чинь энэ оноос эхлээд байнгын үйл ажиллагаатай төрийн бус байгууллага болоо явчлаа. Аль нэг улс төрийн хүчнээс хараат бус, аль нэг одоо хувийн хвшлийн компаниас хараат бус байх талаас нь бол дөрмөндөө сайн зохицуултуудыг хийж өгөөд ингээ гаргаа явчлаа. Яг төсөв төлөвлөгөөтэй холбоотой асуудлаар 10 сарын үед форумыг тодорхой хүрээнд намрын одоо налгар цайхан цагт хүмүүсийн цуглуулад төсөв төлөвлөгөөгөө хилцэж ярих гэж байгаа үед нь яг холбогдох хүмүүсийн бүгдийг нь оруулаад сангийн яамд энд нь нэлээд идэвхтэй байр сууриас ороод ингээд яриад явчих бол боломжтой. Тэгэхээр сэдвээр салбараар одоо салбар хурлыг бол жилийн туршид бол явуулах боломжтой. За таны өнөөдөр удирдах явуулж байгаа энэ телевизийн нэвтрүүлэгч гэсэн бас одоо форумын нэгэн хэсэг нь болоод зөвхөн одоо энэ форумын бэлтгэл ажил болоод явчих биш, зогсчих биш. Форумын дараа ч гэсэн үр дүнгийн ингээ базаад илүү их одоо гүнзгийрүүлсэн хэлцүүлгүүдийг ингээд явуулах тийм боломжтой байх болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр бүгдээ хэлцүүл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэж сайхан үгүй. Гэхдээ форум бол ерөөсөө нэг асуудалд талаасаа одоо үнэлдэж нэг асуудлыг шийдэх тал руугаа явбал их зүгээр юм а гэсэн байр суурийг олон доктор профессорууд бас энэ нэвтрүүлгээ илэрхийлж байсан. Олон асуудлыг хүндэх биш, ерөөсөө нэг л асуудлыг бүхэл талаас нь одоо хэлцээ. Тэгвэл одоо арай үр дүнтэй болно гэсэн энэ байр суурийг одоо илэрхийлж байгаа. Одоогийн бол эдийн засгийн форумаар бас олон асуудлууд хэлцэгдэнэ. Тэгээ нэг асуудлыг хүндэх нэрээ болцоо байдгүй юм болов. Зүгээр яг тухайн жилдээ яг манай нийгмээс хамгийн их санаа зовж байгаа асуудлууд дээр төвлөрөх нь бол зөв. Тэгэхдээ зүгээр нэг асуудлуудаар хязгаарлах нь бол өөрөө нэг талаасаа зохион байгуулалтын хувьд ч тэр эдийн засгийн форумын үр дүн талаасаа ч тэр одоо бас нэг тийм тэр сайн зүйл биш байж магадгүй. Одоо жишээлбэл одоо бид нар уулуурхаан сэдвийг яриад одоо хэдэн жил болж байгаа? 6, 7, 8 жил болж шүү дээ. Тэгээд нэг актер бас байр суурь нэгдсэн юм бол бас одоохондоо алга. Тэгэхдээ юу анзаардаг чинь гэхээр нөгөө ярианы түвшин те одоо бидний ингээд тэр анх тэр ашигт мартмын хуулийг ярьдаг байсан ойлголт бүх юм бол нэлээд сайжирсан байгаа байхгүй. Тэрүүнтэй адилхан бид нар бусад салбар одоо жишээл боловсролын салбар энэ жил ярина. Энэ жил бол би жишээлбэл нэг сэдвийг бол ярьж байгаа нь бол асар чухал юм байна. Энэ бол нөгөө боловсролын салбар дотрооч тэр тусдаа гэсэн бас яриадах юм гэр бүлийн үнэт зүйл те. Монгол одоо хүмүүс Монгол улсын иргэд өөрийнхөө гэр бүлийг яаж авч явах хэвтэй, ээж хүн гэж ямар байдгийг, аав хүн гэж ямар байдгийг, хүүхдүүдийнхээ хүмүүжлэлд яаж анхаарах хэвтэй, эмэгтэй хүүхдүүдийнхээ ялангуяа энэ гэр бүлийн энэ дотоод хүчирхийлэл гэж ярьдаг ч тийм тэрнээс яаж хамгаалах хэвтэй. Энэ бүх асуудлууд бол асар чухал. Тийм учраас нэг зүйлдээ төвлөрөх биш, аль болох энэ тухайн жилдээ хамгийн их санаа зовж байгаа асуудлуудыг бас бөөгнөрүүлээд 4-5 газар ярих болцоо олох нь зүйтэй юм шиг. Давос гэхэд бол энэ жил бол өдөртөө энэ хідэн 10
хурал болж байгаа байхгүй. Өдөртөө хэдэн 10 хурал 5 хоногийн турш. Тэгээд сүүлдээ бол зарим хүмүүс нь ярьж ялээ л хит олон асуудал ярилцаад байгаа юм шиг болж байна гэх тээ. А тэгвэл нөгөө талаас маш олон хүн нэг дор 5 хоногийн дотор цуглараад тэгэл маш олон асуудлуудыг яриад тодорхой хэмжээний консенсус төрнө гэдэг нь бол өөрөө их чухал байхгүй. Тэгэхээр нэг зүйл дээр ингэж төвлөрж ярихаас илүү олон зүйл дээр төвлөрж ярих нь үр дүн нь илүү гарах юм болов. Тэр салбар хурлуудаа гэдэг чинь хөтөлбөрийг харахад бол их ойлгомжтой болно л да. Дараагийн нэг нэвтрүүлэг дээр тэр хөтөлбөрийг бүр ингээд тусна ингээд тайлбарлаад харуулж болох юм те зүр санаа өгөх. Тэгэхээр тэр хөтөлбөрт нь ороогүй салбар хурлууд дээр ингээд нэг 30-аас 40 хүн орсон хурлууд маш их болж байна. А яг тэр сэдвээ үнэхээр их сонирхдаг. Тэр өмнөөсөө тодорхой хэмжээнд өөрийгөө илэрхийлчих юмсан нөгөө талаасаа бусад хүмүүсийн туршлагыг сонсчих юмсан гэсэн хүмүүс цуглараа тэр хотоор ч ингээд тараад хурлуудаа хийчих байгаа байхгүй. Давус тэр. А түрүүн зөргөө сайтаа хэлдэг бас нэг юм байна. Үнэт зүйл гэдээ ярьлаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ дэлхийн эдийн засгийн нөмөрсөн хямралыг давуусын Швабхоо бол юутай холбоо тайлбарлаад байна гэхээр үнэт зүйлс алдагдаад байна. Хит нэг талын одоо ашиг сонирхол давамгаалж шунах сэтэл гэж байгаа. Грид гэдэг дэлхийг эргэлдүүлдэг Монгол одоо бүх асуудлыг шийднэ гэдэг маань 21-р зууны энэ нийгэмд зохицохгүй нэ. Нийгмийн хариуцлага гэдэг үг ярьлаа. Тэгэхээр энэ гэр бүлийн үнэт зүйлсээс эхлүүлээд бид нар энэ бизнесийн ёс зүй улс төрчдийн дунд одоо бие хэрхий яаж авч явдгийг тодорхой хэмжээнд одоо энэ нийгмийг эрүүлжүүлэх талаас нь нийгэм энэ манай эдийн засгийн форум бол нэг тодорхой алхмыг урагш нэм ахиц болж гарч ирж гэнэ гэдгийг бол бид нар төрөвчийн хурлаас бол олж хараад их урам авсан л да. Яг л түрүүний нэвтрүүлгээр хэлсэн шүү дээ. 6 асуудал хэлцгээд тэрэн дээр орсон бүх хүмүүс яг тэр асуудлуудаараа дараа нь мархахаа болсон. Хий улс төрчхөө болсон. Маргалаач гэсэн маргааныхын суур нь өөр дээш нэг шатаа хэцэлсэн байгаа. Монгол ерөнхий сайд одоо энэ оныг шинэ зууны бүтээн байгуулалтын жид болгосоо өөрөөр хэлбэл улс орнд одоо бүтээн байгуулалтын ажил өрнөх нь. Тэгэхээр энэ эдийн засгийн форум одоо энэ бүтээн байгуулалтаа бас уялдаж байгаа юу? Яг л одоо жишээлбэл энэ форумын хамгийн гол сэдв нэг дэд үтц. Хотын хөгжилтэй. Урдхаас байгаа байхгүй. Яагаад энэ ажлын байр энэ яагаад энийг сонгож ийн гэхэд өнөөдөр үнэхээр бид нар чинь төмөр замын асуудал ямар их маргаан нэгэн сайдагддаг те. Төмөр замын одоо стратеги батлах гэж. Тэрнтэй адилхан энэ Улаанбаатар хотын дэд үтцтэй холбоотой Улаанбаатар хотын хөгжилтэй бид нар бас нэг их ярьж өгөхгүй байгаа асуудлууд байна шүү дээ. Тэгэхээр энийг бол зааш ярих хэрэгтэй. Хэдэн төгрөг хэрэгтэй байгаа юм. Гол асуудлууд юу хийх ёстой вэ? Энэ мөнгө хаанаас гаргая гэж бодож байгаа. Илэн далангүй ярих хэрэгтэй. Одоо жишээлбэл цаашлаж явах юм бол энэ эрчим хүчний асуудал ч гэсэн бас яригдсан шүү дээ. Одоо бид нар энэ өвлөгтөл одоо өмнө те уус ямар байдал төмөг тарж цааш ингэж яваад байх юм. Өнөөдөр тэр хөвчлөсөн байгаа улсын одоо дулаан цахилгаан станцын асуудлыг хэн хаана яаж шийдэж явах ёстой юм. Ярих ёстой асуудлууд бодлогын чанартай ярих ёстой асуудлууд маш их байна. Том одоо бүтээн байгуулалт гэж ярих юм бол жишээлбэл ажлын байр гэдээ ярьлаа шүү дээ. Ажлын байр гэдээ ярихлаар яг өнөөдөр ажлын байрыг бий болгодог татврын механизм байна. Сая их улсын их хурлаар жишээлбэл ороод нөгөө зарим үгүй сайлуулдаг үйлдвэр нөгөө нэг төмрийн үйлдвэрүүд нөгөө нэг өдөр боловсруулдаг үйлдвэрүүдэд тодорхой хэмжээний татврын хөнгөлт хүү юу гэдэг ингээд тэгэхээр өө татврын хөнгөлтүүд өгнө гэсэн нэг хүмүүс байхад өгөх хэрэггүй гэсэн нэг хүмүүс. А тэрийг дэмжиж шинээр ажлын байр бий болгох ёстой юу гэдэг энэ маргааныг тэгвэл эхлээд нийгэм даяараа их ёстой байхгүй. Энэ бодлого нь өөрөө ерөөсөө сайн тогтож өгөхгүй шүү дээ. Тэгэхээр яаж энэ ажлын байрыг дэмжих юм? Тэ. Өнөөдөр чинь бид нар ажлын байр дэмжинэ гэхээр энд нэг улсын компани байгуулаад тэр улсын компани шинээр ажлын байр бий болгоод тэр улсын компанид улс мөнгө өгөөд ингээд явах юм шиг бодоод байгаа юм маш их байна. А наагаараа бидний харж байгаа бол хувийн хвшлийнхаа хөгжлийг дэмжиж, хувийн хвшлтэй шаардлагатай бол татврын хөнгөлт өгөөд, хөгжлийн банк гэдэг юм байгуулад, хөгжлийн банкаар дамжуулаад санхүүгийнхэн болцоог нээж өгөөд, дээрэс нь энэ нөгөө хууль эрх зүйн орчин гэж яриад байна тийм. Нөгөө нэг одоо хүндрүүлээд байгаа, удаагаад байгаа юмыг сайжруулад энэ бүх юм яаж явуулах вэ гэдэг одоо бас нэг тийм арга байна тийм. Тэгэхээр энэ хоёр арга дээр бид чинь ер нь бас нэг концептуал ярих хэрэгтэй болж байгаа байхгүй. Дандаа улс нормон дээр нэг юм үрээд аваад байгаа. Сүүлийн үед хараад байхад нэг юм анзаараад байгаа шүү дээ. Тэр өмчийн компани бий болж байна. Төр өөрөө хийх хэрэгтэй гэдэг тав санаа маш их даван болж байна. А гэтэл манай эдийн засгч нь өөрөө 90 оноос хойш явсаар хагаад хувийн хвшилтэр бол
маш их одоо тулгуурлаж ирж байна шүү дээ. Өнөөдөр яг үүндээ бүх ажлын байрын ихэнх нь хувийн хвшил шинээр бий болгож байгаа юм. Бүгдийн шинэ ер нь үндсэндээ л хувийн хвшил болгож байна шүү дээ. Тэгэхээр одоо бид нар хаашаа явж байгаа юм бэ гэдгийг бас ярих хэрэгтэй. Энэ чинь нэг замын уулзалт дээр ирж ирчээд шүү дээ. Энэ ажлын байрыг чинь хувийн хвшлээр дэмжиж бий болгох юм уу? Төрийн өмчийн компаниудыг бий болгож бий болгох юм уу? Тэ? Ярих хэрэгтэй асуудал шүү. Энэ бол ягаад гэвэл маш их үр дагавартай явна да. Маш их үр дагавартай. Тэгэхээр хүмүүс бас ингэж яриад байна. Ер нь одоо манай Монгол бас хөгжихийн тулд одоо хич яарад байна бас бодож улдаа сууртаа хийхгүйгээр бүх юм л одоо нэг өдөр бараг алтан цогцны үлгэр шиг гой болчих. Тийм гой болохын тулд их яарад байна, төвчээргүй байна гэсэн ийм шүмжлэг хэлж байгаа шүү дээ. Энэ дээр зөвхөн тэр бол зөвхөн нэг илрэл нь байгаа маа. Өнөөдөр яг энэ хөрсний доодох баялаг нэгдснээс хойш бол хүмүүсийн нөгөө сэтгэхүйд их өөрчлөлтүүд гарч ирж байна л да. Төвчээргүй байна гэдэг нь бол хүлээцтэй байх чадвараа алдах, би энэ рүүгээ хэтэрхий их давшлах, хэтэрхий хар бараар будах гэдэг ингээд зөндөө асуудлууд гарч ирж байна л да. Тэрийг бол яг нөгөө нэг хараал гэж бид сүүлийн үед их ярьж штэ та. Баялагын хараал. Нөгөө талаасаа бол энэ баялаг дээр тулгуурлагдсан тэр нэг үндэсэрхэг үзэл, хий хоосон үндэсэрхэг үзэл. Их оромж үзлээс их ялгаатай юм гарч ирдэг бол бүх хэмийг монголчууд бид нар чадна гэдэг байдлаас нэг талаас хандж байна. Нөгөө талаасаа бол яг ингээд нөгөө хийх гээд байгаа, явах гээд байгаа нөхдүүдтэй зүгээр ингээд хаслыг хийлгүүлдэг байх тиймийг явдал гараад. Тэгэхээр энэ митийн форумаар бид нар нэг талаас бол мэдлэгийг олж авах, бие биендээ итгэж сурах, нээлттэй ярих, шаардлагатай байгаа тэр одоо дутуу байгаа мэдээлэл нь олж авч чадахгүй байгаа мэдээллийг олон нийтэд хүргэж тэгж одоо бие биендээ нэг тодорхой хэмжээний итгэлцлийн дэм хөшүүргүүдийг бий болгож гүүрүүдийг барьж ажиллахгүй бол бид нар мэдээлэл багахгүйгаас болоод өөрөө олж авч чадаагүйгаас болоод бүх юм хар бороор будагдаад ингээ буруу яваад байна гэдэг байдлаар бол хоосон хардталтаар бол явмаар байгаа юм л да. Тэгэхээр маш их том ажлууд дээр яг тийм байдлаас болоод одоо гацах бүр буцаад эргэхтэй хоошоо ухрах тийм ажлууд байл та. Одоо жишээлбэл би зүгээр нэг зүйлийг ингээд орхио ярихгүй өнгөрч болохгүй л та. Саяхан олон улсын валютын сангаас Дэлхийн банкнаас манай энэ оны төсөвтэй холбоотой эдийн засгийн цаашдын өсөлт, ядуурлын төвшин, энэ оны одоо эдийн засгийн гол үзүүлэлтүүдэд хэрхэн яаж сөргөөр нөлөөлөх вэ гэдэг мэдээллийг гаргаж байна. Яг битүүний өмнөх цагаан сарын өмнөх. Тэгэхээр бид бол энэ тал дээр бол дүгнэлт хийгээд тодорхой алхмуудыг авч засаж залруулах ёстой юм байгаа бол тэрнийг ярьж байгаад хийх дараагийнхаа төсөв төлөвлөгөөн дээр илүү одоо нарийнтай тооцоотой судалгаатай зөвхөн маргаашаа харсан биш. Урт удаан хугацаанд ч гэсэн хамаагүй үр дүнгээ өгөх одоо зөргөө сайдын тэр ярьж байгаа хөгжлийн банкнаас гарах хөрөнгө оруулалтууд байна шүү дээ. Тэр нь маргааш хүмүүсийг сайхан баян тархан болгочихгүй. Гэхдээ 2015 оноос эхлээд үр дүнгээ бол өгчих тийм боломжтой төслүүдийг одоо санхүүжүүлээ. Тийм хатан зоргийг бид өнөөдөр гаргая, эргэн ухаанаар гаргая гэдэг тийм санаа л. Энэ дээр би зөв нэг юм зүйлийг нэмж хэлэхэд одоо бол яг бас яг өөрөж асууж байгаа асуулт маш зөв асуулт та. Би зүгээр миний хацаа бол ойдлогоо гэрээ байгуулагдлаа маргаашаас эхлээд амьдрал ингээд өөрөөс авч явшиг сайн болно гэж бодоод байгаа шүү. 5-7 гэрээ байгуулагдлаа маргаашаас эхлээд бүх юм ингээд шал өөр болно гэж бодоод байгаа шүү. Тэрийгээ дагаад нөгөө хүмүүсийн хүлээлт тийм байгаа учраас улс төрийн хүчнүүд бол өөрсдөө амлдаг юм нь бол ихтэй байгаа байхгүй. Тэгээд жишээлбэл нэг жишээ хэлэхэд сая Египтэд одоо бослого болоод тусгал болоод явж штэ. Тэгэхэд маш сонир зүйл ажиглагдаж байгаа байхгүй. Арабын ертөнцид одоо хамгийн эдийн засгийн өөрчлөлтөө хийж сүүлийн одоо жишээлбэл 5-6 жил тасралтгүй 6-7% өссөн эдийн засгийн жишээлбэл энэ Египт эдийн засаг гэж. Бусдаас хамаг өндөр өсөлт гарсан гэж. Түүнээс ус ялгаа байхгүй эдийн засгийн өөрчлөлтүүдэд томоохон төслүүдэд эхлүүлээд хамгийн түрүүлж явж исэн эдийн засгийн түүнээс байсан гэж. Тэгэхэд нөгөө улсууд нь биш энд нь одоо тийм үндсэндээ урсгал гарч штэ. Яагаад гэвэл яг энэ нөгөө тэр энэ эдийн засгийн өөрчлөлтүүдийн үр дүн одоо эдийн засгч юу гэж ярьж байгаа гэхээр 10-аас 15 жил явж иж энэ 6-7% өсөлт чинь чанарын өөрчлөлтийг авчирч нөгөө ядуурлыг чанарын хувьд бууруулдаг, ажилгүйдлийг чанарын хувьд бууруулдаг. Тэр чанарын өөрчлөлт нь 10-15 жилийн дараа гарах байж гэж ярьж байгаа юм. Тэгэхээр манай Монголд бол өнөөдөр яг тийм байдал ажигдаад байгаа байхгүй. Сүүлийн бид 6-7 жил огцон өслөө. Томоохон гэрээнүүд одоо сая хийгдлээ тийм. Эсвэл нодон хийгдлээ шүү дээ үндсэндээ. Тэгэхэд
хүлээлт нь бол маш өндөр түвшинд очсон. Тэрийгээ бид нар үр дүн 10 жилийн дараа гарна шүү гэж хэлдэг зоригтой одоо улс төрийн тийм зориг байхгүй шүү дээ. Тэгэхээр энийгээ ядаж энэ эдийн засгийн чуулган дээр бас ярьж авдаг байвал хэрэгтэй л байгаа юм л да. Тэгэхээр одоо ер нь бол одоо улс төрийн намуудаас Монгол улсын хөгжлийн бодлогод одоо нэлээд нөлөөлдөг одоо тодорхой хөтөлбөрүүд гаргадгийг одоо үзэгчид надад одоо хэлүүлдэггүй шууд бийж байгаа. Тэгтээ өнөөдөр одоо улс төрийн намууд хүн рүүгээ чиглэсэн бодлогуудыг ер нь их хурлаараач гаргалаа, үндэсний зөвлөлт хороогоорооч гаргалаа. Тухайн Ардсан нам одоо Монгол хүн гэсэн тийм ээ одоо 2020 гэсэн хөтөлбөр одоо гаргаад ирлээ. За Монгол ардын нам бол дундад чинээлэг одоо амьдралтай давхаргыг дэмжинэ, хүнээ дэмжинэ гэсэн ийм бодлого гаргаад байна. Тэгэхээр Монголын эдийн засаг одоо яг хүн рүүгээ чиглэсэн тийм өгөөчтэй байж чадж гин үү? Та бүхэн ер нь юу гэж бодож байна? Одоо хүн төвдөө одоо иргэнлэг эдийн засгийг ер нь хөгжүүлэх гээд байгаа зорилтууд гэж харагдаж байна. Энэ дэр би зүгээр ганцхан зүйл эхлээд хэлчихдэг уучлаарай. Надад бол зүгээр үг хараад эхлээд бол намуудын тэр одоо ярьж байгаа платформын тухай бол энд л яриад илүү яагаад гэвэл Монголын эдийн засгийн форум гэдэг бол эхнээсээ эхлээд дуусан төвчл бол улс төрөөс гаднатай ингээд. Хоёр дахь бол нэг юмыг бол бид бас ойлгомжтой маш тодорхой бас хүмүүстэй хэлж яах нь зүйтэй юм шиг. Юу гэхээр эдийн засаг ялангуяа одоо Монгол улсын эдийн засаг нөгөө сүүлийн 20 жил маш гүнзгий үндсэндээ өөрчлөлтөөр орж хямралаас дөнгөж гарлаа шүү дээ. Бид нар нөгөө нэг 80 онд явжсэн төвшөндөө дөнгөж 2000 онд л олсон шүү дээ бид нар чинь. 20 жил бид энэ хямралаас харах гэж ажилласан байхгүй. Тэгэхээр эдийн засаг бол өөрөө 7, 8, 9 бол 10%-аар 10 жил өсөж ийж тий 15 жил өсөж ийж өнөөдрийн энэ ядуурлын түвшин 7-8% дээр очно. Эдийн засаг өөрөө 6, 7, 8%-аас илүү тий 10% таа өсөж ийж ажилгүйдлийн түвшин одоо 10% дотор орно. Энэ ойлголтыг л бид нар дахиад хатуу авах хэрэгтэй шүү. За эдийн засаг өсөх нь бол юм бүхний суурь. Тийм учраас тийм. Дээрээс нь өшөө болоогүй тэндээ тэр бол цаг хугацааны хоцрол заавал гарна. 5-6 жил, 7-8 жил заавал гарна. Тэгэхдээ тэр хугацаанд өнөөдөр бид нар энэ нийгмийн одоо бас нөхцөл байдлыг арай жоохон зөвлөрөх боломж бол бидэнд бас байна шүү дээ. Тэр нь юу гэхээр нөгөө байгалийн соёлын орлого нь бас нэг давуу тал нь юу гэхээр төрүүлээд авч болдог. Тодорхой хэмжээнд жоохон ороод ирдэг тийм боломж байгаа учраас энэ хүний хөгжлийн сан нөгөө энэ татварын тогтолцоо тийм энэ бүх юмыг л бид одоо жоохон янзлах хэрэгтэй юм шиг байна. Жишээлбэл би бол зүгээр хувьдаа тийм юу гэж боддог гэхээр энэ эдийн засгийг аль болох одоо жоохон харцсангүй нэг жоохон зөөлрүүлэхийн тулд бол нэгт бол бид нар энэ татварын орлогын хүний хувь хүний орлогын албан татварыг бол аль болох үе шаталтай болгох хэрэгтэй. Одоо энэ 10% байгаа нь бол надад бол буруу шиг санагдаад байна. Үе шаталтай болгох хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол их орлоготой нэг татварлалт нэг юм л байна. Хоёрт одоо үл хөдлөх хөрөнгийн газрын томоохон шиг машинууд тэгээд энэ мэтийн энэ арай жоохон тэр хэрэглэн тэ өндөр шатнд авсан хүмүүсийн татварыг бол нэмэх хэрэгтэй гэж би боддог. Гуравт бол зүгээр надад юу гэж харагддаг гэхээр тэтгэврийн тогтолцоо, эрүүл мэндийн тогтолцооны шинжилгээ тэ бид нар энэ удаагийн нэг том сэдв шүү дээ. Одоо бид нар нийгмийн даатгалын тогтолцоо. Энийг сайжруулахгүйгээр бид нар бол хүмүүстэй ганцхан хүний хөгжлийн сангарч юм яваа дийлэхгүй байгаа. Тэгэхээр энийг л сайн ярьж иж бид нар энэ зах зээлийн нийгмийг зөвлөрүүлэх, хүндээ ортуулах, үр шимийн хүндээ хүрэх тийм л болцоо. Тэрнээс биш гав яриад байгаа нэг зүйл. Нэг сая бол маш зүйлээд шүү дээ. Зүгээр мөнгө тараадаг нь бол буруу гэд олон улсын валютын сан бүгд хэдэд байгаа байхгүй. Урт хугацаанд энэ мөнгийг тараах юмас гарахын тулд энэ тэтгэврийн сан, хүний хөгжлийн сан, хөрөнгө оруулалтын сан энэ бүхнүүд л тогтолцооных юмнуудыг л бид нар одоо янзлж авахгүй бол нөгөө нэг болохгүй байгаа орнуудын хаанаас бид нар явах магадлал байгаа шүү дээ. Саяны энэ хэлсэн дээр зүгээр нэмээд хэлэхэд өнөөдөр эдийн засаг дарааллаад сүүлийн 5-6 жил ингээ өсөхөд ямар ч байсан 2000 он гарсаар бол сургуульд хамрагддаггүй байсан хүүхдүүдийн тоо багахгүй болсон байна. Тэр нь өөрөө үр дүнгээ хэзээгөө гэхээр тэр хүүхдүүд сургуулаа төгсөөд ажлын байран дээр гарахад амьдралаа зохиогоод ингээ явхад 10 жилийн дараа 15 жилийн дараа 20 жилийн дараа үр дүн гарах тийм урт хугацааны хөрөнгө оруулалт хийж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө их орны ишиг хувь гэдгийг бол зөвхөн нэг 20-30 мянган төгрөгөөр сая төгрөгөөр үнэлээд авах нь өөрөө буруу болчиход байгаа юм л да. Тэр хүнд мөнгөөр бас тэр болгонд тухайн хүн үнэлж болшгүй их юмыг төр засаг нь татвараар хураасан мөнгөөр дамжуулаад ингээд үзүүлдэг үйлчлэл нь л да олон нийтэд үзүүлдэг үйлчлэл боловсрал байна, аюулгүй байдал байна.
эрүүл мэнд байна. Ирээдүйдхэн хүн одоо эрүүл мэндийн даатгал одоо жишээлбэл талхаа олдог хүн ингээд одоо гэмтээд бэртээд эмнэлэгт 1 сар хөвтгээд ингээд зөндөө айл өрхүүдийн хүүхдүүд нь сургуулаасаа гараад одоо ядууралд орлого буураад ядууралд орох тийм эслэлүүд гэж байна. Тэр бүхнийг нь засаг хамгийн түрүүнд шийдсэн байж тэрний цаана тодорхой хэмжээнд мөнгө үлдээдэг. Мөнгнөөсөө илүүтэйгээр ирээдүрөө харсан тэр хувьцаа хэлбэрээр нь байна уу тийм ээ хадгаламж хэлбэрээр нь байна уу тэтгэврийн данс хэлбэрээр нь байна уу мөнгөний өгөх нь илүү зөв зүйтэй юм шиг байна л да. Өнөөдөр бол яг тэр шийдлүүдийг гаргахад бол бид нар одоо хөгжиж явж байгаа улс бол алдах онох мөнгөтэй болсны зовлон бол бас нэг тийм байна те. Одоо ингээд яхаа мэдхээ болсон цаана санхүүжлах төсөл байдгүй энэ чинь мөнгө байж байгаа. Төсөл яагаад өнөөдөр гарч ирэхгүй байна вэ гэхээр нөгөө л нэг мэдлэг чадвар туршлагын асуудал. Сүүлийн 20 жил юу гэж явсан бэ гэхээр бид нар жижиг бизнесүүдийг хөгжүүлнэ явуулсан байна. Би хүртэл тэрэн дотор нь ороод ингээд тавьж байна. Өнөөдөр тэгэхэд нэг том төслийг эргэлтэнд оруулахад Эрдэнэтээр жишээ авч болно. Манай төмөр замаар жишээ авч болно 16,000 хүнтэй аж. 5-7-ыг харж болно. Томох уурхаг ингээ харъя. Хичнээн мянган хүмүүсийг ямар ч байсан Солонгосын одоо нөгөө дундад цалингаас бол монголчууд очиод авдаг цалингаас илүү их цалингаар цалинжуулаад явж болдгийг бол цахаас нь харлаа штэ. Энэ зам бол ерөөсөө нэг говь сэрлээ гэдэг ингээд хэлсэн. Тэгэхэд бол тэнд монгол хүмүүс зүгээр машин бариад явж байгаа нүрс зөөж байгаа хүмүүс сая төгрөгийн цалин аваад бүх зардлаа төлүүлээд ингээд ажиллаа хийж болж байгаа. Тэгэхээр тэр илүү ажлын байрыг бий болгох том компаниудыг дэмжих. Өнөөдөр зөвхөн Билл Гейтс гэхлээр бизнесийн мундаг баатар ном бичээд манай оюутнууд ингээ уншдаг биш. Монголын үндэсний томоохон бизнесүүдээс сурах тэр хүмүүсийг бас нэг үндэсний гарч ирж ярилцдаг болох дараагийн тийм баатруудыг бий болгох талын ажлуудыг бол хийх шаардлагатай байгаа байхгүй. Ер нь бол за уулуурхаа салбар дээр яг одоо салбарын сайд байгаа учраас бас энэ асуултыг тавь гэж бодож байгаа. Ер нь Монголын төр өөрөө яагаад ийм нэг үйлдвэр барьчих шалгуу байд юм бэ, тийм ээ? Ер нь Монголын төр одоо эдийн засгийн чадамж сайжраад хахад бас төрийн нэрээр төрийн бас нэг үедээ далаалтаар асуудлыг шийдэх одоо боломж байгаа гэж одоо хүмүүс их тайлбарладаг. Тухайл 5-7 өдөр Монголын төр мөнгөтэй ээжиж өөрсдөө үйлдвэр барьж болдгоо мүү гэдэг. Өнөөдөр бол жишээлбэл бас энэ дээр хоёр зүйлийг ялгаж байгаа юм шиг. 5-7 өдөр бол өнөөдөр Эрдэнэс эмгээл төрийн өмч компани бол өөрөө байгуулсан. За сая би очиод байдаг газар дээр танилцаад ирэхэд бол 50,000 тонн нүрс гаргахад үсээ бэлэн болцсон. Үсэл та хийцэн. Энэ жилдээ бол нэг сая орчим тонн нүрс гаргана гэж төлөвлөсөн. Ажил явж байна. Тийм учраас бол тэнд ажилд бол одоо тэгж шүмжлэг явуулчихлаа л да нэг талаас. Нөгөө талаас бас нэг зүйлийг бол бид түрүүн дахиад хэлэх. Төр бүгдийг өөрөө хийдэг энэ нийгмээс бид 20 жилийн өмнө би бол салсан гэж боддог. 5-7 өдөр чинь шийдвэр гаргахтаа бол улсын хурлын шийдвэр гаргалаа шүү дээ. Эрдэнэс эмгээл энэ 5-7 гэдэг охин компани байгуул. Энэ 5-7 компани 50% ард иргэдээ хувьцаа олгож өг, хувийн компаниудаа нэрс үнээр хувьцаа олгож олон улсын хөрөнгөний биржээр гаргадаг. Тэр нь үгээр анхнаасаа эхлээд 50% ганцхан төр авч үлдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бусад 50% төрийн бос төрөөс гадна хувийн хвшлийн мэдлэлд орлоо гэсэн юм шийдвэр гаргаж штэ. Тэгэхээр дахиад хэлэхэд 20 жилийн өмнө бид нэр төрөөсөө төр бизнес хийдэг биш. Төр өөрөө бизнес хийхдээ зохицуулдаг, орчныг бүрдүүлдэг, хувийн хвшил бизнес хийдэг тийм одоо тогтолцоор орцсон. Өнөөдөр бид нар зүгээр юу анзаараад байна гэхлээр бид нар жоохон ухралт явах магадлал бол байна л да. Яг л том төс бизнес хийдэг учраас төр өөрөө бизнес хийх гэдэг шүү дээ. Одоо аль болох бизнес хийдэг юм л орох гэдэг байна. Тэр нь бол зүгээр энгийн ойлголтоор ярихад буруу биш ч юм шиг хүмүүс хараад яриад байгаа юм. Тэгэхээр тэр бол нэг талаас тэрийг бол өөгшүүлж болмоор юм шиг байна. Яагаад гэвэл төр хичнээх бизнес юм. Төр төчнээх мөнгөтэй. Төр төчнээх мөнгөтэй байна. Төрийн эрх мэдлийн төлөө тэр бол тулаан болно. За энэ бол манай энэ бүс нутагт байгаа олон орны жишээгээр бол харагдаж байна тийм. Энэ бол маш шүү дээ. Бид нар бол харьцангуй сая Давост ингээд үзэхэд бол бидний энэ өнөөдрийн эдийн засгийн нөхцөл байдал бол бас арай өөр тийм. Хувийн хвшилт хамгаалсан. Аль бол тэр чинь өөрөө улс төрийн эрх чөлөөний маш том баталгаа болж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол арчлалын нэг том баталгаа бол энэ байхгүй. Эдийн засгийн эрх чөлөө. Тийм учраас бид нар бол мэдээж хэрэг энэ стратеги ач холбогдолтой орд газруудаараа дамжуулж төрийн арга шиг хамгаална. Эрдэнэс эмгээл гэдэг компаниуд тодорхой хэмжээний төрийн хэмжээ байна. Тэр нь бол гэхдээ холбоотой стратеги ач холбогдолтой томоохон нөхцөл төр өөрийнхөө төртэй холбоотой ярих ашиг нь хамгаалах үүднээс болохоос биш яван улам л төрийн эдийн засгийн бизнес оролцоод тэлэх тухай ойлголтоос бүр
Түрүүний тэр нэг үнэт зүйлстэй л их холбоотой уялдаатай юм болчихж байгаа юм л да. Өнөөдөр нэг юм үг байна л да. Think globally, act locally. Тэрийг манай засаг бас нэг урайгаа болгоод ер нь үжил баримтлал болгочихвол зүгээр юм шиг. Бид нар нэгэн дайрсан ертөнцид амьдарч байгаа юм чинь манай эдийн засгийн өрсөлдөх чадвар ямар байх вэ? Бид яавал бусад улсаас хоцрохгүй технологийн хувьд, хүний хөгжлийнхээ хувьд, дэд үтсийнхээ хувьд, амьдрах орчныхоо хувьд хоцрохгүй байх вэ гэдэг талаас нь бодоод гэхдээ яг өнөөдөр авж байгаа арга хэмжээнүүд өнөөгийнхөө дотоодын нөхцөл байдал нийцүүлээд ингээд яваад бизнесүүдийг ингээ хооронд нь өрсөлдүүлэх нь гол биш гэдэг энэ Солонгосын ерөнхий сайд хэлжсэн үгийг санаад байна. Солонгосууд 30 жилийн өмнө юу гэж ярьсан бэ гэхээр манай солонгос компаниуд хоорондоо өрсөлдөх нь нэг чухал биш. Манай солонгос компаниуд одоо Чайбол гэдэг алдартай болсон шүү дээ. Японы компаниудтай, Хятад компаниудтай, Орос компаниудтай, Америк компаниудтай өрсөлдөх нь бидэнд илүү чухал байсан болохоор бид нар тэр компаниудыг том болох бүх нөхцөл орчныг дэмжиж гаргаж өгөөд өнөөдөр нэг тийм одоо хэдэн 10 тийм том одоо LG, Daewoo гэх бид нэр мэдэх Чайбол компаниуд гарч ирээд дэлхийн манлайлагч компаниуд бол гараад ирсэн байгаа байхгүй. Тухайн үйлдвэрлэлийн салбартаа. Яг тэр зарчмыг бид нар өнөөдөр яриад нөгөө нэг үнэт зүйлээ шинжилгээгээд ярьсан гэж байна шүү дээ. Тэр үнэт зүйлсээ нэг эргэж хараад Монгол дотроо бид нар бие бинийгээ хайрлаад дэмжиж тэр зөргөө сайдын яриад байгаа тийм бизнес явуулах таатай орчныг бий болгоод дэмрэл даргын яриад байгаа entrepreneurship гэдэг юмыг бүр цоошин төвшөнд гаргаж ир дахиж нэг хараад монгол хэлэн дээр буулгаад ярихгүй бол болохоо болчиход байгаа. Энэ дээр нэг зүр одоо манай өөрийн Монголын жишгийг нь хэлээ л дээ. Тэрний үгээр өнөөдөр Монгол улс 2010 онд 15 сая орчим тонн нүүлсэн байна. Монгол улс хятад руу одоо нүүрс экспортлж байгаа томоохон орнуудын жагсаалтанд орлоо. Энэ бол дандаа хувийн компаниуд шүү дээ. Дандаа Монголын өргөний оролттой хувийн компаниуд байгаа байхгүй. 100 гаруй тэрбум төгрөгийн татвар гэдэг маань өнөөдөр улсын төсвөд 10 төлчлөө. Өнөөдөр яг энэ эдийн засгт яг нүүрсний салбарт иргэдэж байгаа мөнгөөрөө аваад үзэх юм бол анх удаа зэстэй эрдэнтийн зэстэй адилхан хэмжээнд очиж байна. Тэгэхээр хувийн хвшил энийг хийж чадаад байгаа жишээ байгаа хүнийг ажилтаа 40,000 хүнийг ажилтаа болгоод байна. Тэр зам барьж байна. Тэр захлагын станц барьж байна. Тэр хувийн хвшлийн чадаад байгаа юмыг бид нар булаач хийх тухай ойлголт биш. Тэрийг яаж дэмжих тухай, тэрийг яаж хууль эрхцэн орчинд бүрдүүлэх тухай. Тэгэхдээ дахиад хэлье. Эрдэнэс эмгээл мэтийн энэ төрлийн өмчит компаниуд стратегийн ач холбогдолтой ялангуяа улс их орны аюулгүй байдал, аюулгүй байдал. Цаашдын эдийн засгийн бие даасан байдалтай холбоотой асуудал орохоос аргагүй юм шүү. Ялангуяа манай дэлхийн ертөнцийн тийш өөрчлөгдөж шүү дээ. Тэгэхдээ тэр нь бол хувийн хвшлийг хумна гэсэн үг шүү. Хувийн хвшлийн хийх ажлыг төр нь булаач хийнэ гэсэн үг шүү. Дэмжиж хажууд нь өөрийнхөө эрх ашиг өсдөрг нь хамгаалаад явна гэдэг ийм л ойлголт байна. Яг энэ дээр нөгөө засаглалын асуудал ярьсан шүү дээ. Тэрийг л зүг хийх хэрэгтэй юм байна. Төрийн өмч бол байх нь зайлшгүй. Өнөөдөр төрийн баялагын удирдлага гарч. Гэхдээ тэр компанийн засаглал гэгч зүйлийг зөв тогтоогоод түрүүний хэллээ шүү дээ. Төрд зөвхөн тэр компанийг удирдах гэж ордог биш. Төр бол өөрийнхөө хийх ёстой ажлыг нөгөө орчноо бүрдүүлэх, татвараа аврах, шударга шиг тогтоох тэр ажлаа хийдэг. Компанийг удирдах тогтолцоо нь төрөөсөө тусдаа юм бүр одоо тэр хятадын цагаан хэрэм гэдэг шиг тийм том цагаан хэрэм босгочихсон салангад удирдлага нэрийгддэг байх тэр механизмыг зөв бүрдүүлэх шаардлага. Ер нь бол одоо луужин зүг чигийг заадаг хүмүүс яаж төөрсөн ч гэсэн луужин одоо зүг чигийг гаргаад одоо явцдаг. Тэгэхээр Монгол Улсын хөгжлийн одоо луужин хаашаа зааж байгаа юм бэ? Аль зүг чигийг зааж байгаа юм бэ гэдгийг ерөөсөө иргэдээс авахгүйла төр хүртлээ одоо мэдэхгүй байна гэсэн шүүмжлийг одоо хэлж байгаа. Тэгэхээр Монгол Улсын одоо хөгжлийн зүг чиг бодлого ирээдүйн 20-30 жилийг харсан луужуудаа хэрэгтэй байна. Энэ дээр ямар ташртай. Тэр одоо нэг амар тийм яриад нэг мага тэрийг заахад ярилтаа шүү дээ. Ер нь бол гэхдээ зүгээр хараад байхад 20 жилд бол бид нар бол нэг ус замаа алдаагүй шүү дээ. Одоо ч алдаагүй гэж бид нар бодож байгаа. Ер нь бол хаашаа явах уу, юу хийх үү, аль зэгтүүд нэр очих гэж байгаа гэдэг бол бүгд мэдчихэж байгаа. Бид нар бол арчил хүний эрх гэдэг юмны төлөө бол хатуу байгаа. Альч нам улс төрийн хүчин, альч хүний гудамжинд асуухад тэрний төлөө байгаа. Тэр бол ойлгомжтой тийм. Эдийн засгийн хувийн хвшил манлайлж явна гэдэг нь бол бүгд одоо бас хинч одоо гудамж альч улс төрийн намаас асуугаад та нар одоо хувийн хвшлийг дэмжиж ийнэг үл дэмжиж яана гэж хэлнэ. Тэ? Эдийн засгийн хэрэгчлийг дэмжиж ийнэг үл дэмжиж яана гэж хэлнэ. Гудамжинд байгаад альч хүмүүс асуугаад та нар энэ юу хувийн хвшлийг байх ёстой гэж үзэж ийнэг бол байх ёстой. Одоо бол тийм учраас би нэг актер одоо тэр нөгөө чиглэл алдагдсан юу ч бодох. Юун дээр энэ дээр
одоо бид нар ярих хэвээр зохицуулах хэвээр хайлуулах энийг деталь нь яаж хоорондоо ойлгох хэвээр гэвэл энэ нөгөө хоорондын баланс ба шүү дээ. Жишээлбэл саяны нэгдэг төр хувийн хвшлийн хоорондын баланс нь юу байх юм бэ? Төр ямар хэмжээнд оролцох хэвээр аль нь л оролцох юм бэ те. Нийгмийн даатгалч одоо өөрөө чинь төр маш чухал асууж байгаа те. Тэр хүний илүүгээ төвлөрсөн эдийн засаг гэж юу хэлж байгаа юм бэ? Хувийн хвшлигээ дэмжиж татварын тогтолцоо нь ямар байх хэвээр, нийгмийн даатгал нь ямар байх хэвээр, эрүүл мэндийн ямар байх хэвээр, боловсрол нь ямар байх хэвээр те. Цааш явах юм бол гэр бүлийн үнэт зүйлс. Биднес нөгөө эдийн засаг улс төр ярьсаар хагаад, арчил хүний эрх ярьсаар хагаад яг нөгөө хүний өдөртний амьдралд нөгөө нөлөөдөг гэр бүлтэй ээж аав арайтлаа яаж дэмжих юм? Ээж аав нь яаж дэмжих юм? Хүүхдийг яаж дэмжих юм? Эмэгтэй хүүхдийг яаж өвчрхэлээс хамгаалах юм те? Эмэгтэй хүнийг ер нь гэрээ одоо гэр бүлийн өвчрхэлээс дотоод өвчрхэлээс дотоод яаж хамгаалах юм? Янз янз тэр ийм юмнуудаа бид нарийн нөгөө нэг механизм гэж яддаг нь стандарт гэж бид нэг ярьсан шүү дээ. Соёл ертөнцид ямар байгаа юм бэ? Канадад ямар байгаа? Австралид ямар байгаа? Нөгөө Давост очихлоор ямар байгаа те? Энэ стандартуудыг бид нар өөртөө яг л энэ бид нар шинээр сэдэд байгаа чинь бас яг үнэндээ бас байхгүй байхгүй. Хаана газар хийцэн юм байгаа байхгүй дандаа. Бид нар хүний хард тэгэхээр тэрийгэ бүгдийг Монголынхаа өрсөндөө дараал нэг хүн шиг буулгаж ирэх асуудлыг л бид нар ярьж байгаа гэж ойлгодог. Энэ Давос руу эргээд ороход нэг зүйлийг цаг дуусгаас өмнө хэлчихье гэж бодсон. Ер нь бол манай улсын хувьд бол төрөөс нь гаргаж ирсэн бодлогууд нь өнөөдөр тодорхой ингээд мэдээж хэрэг нэг алсын хараа нь бол тодорхой байсан боловч яг тухайн үедээ жоохон төрөөч бодлого асуудал байдаг байсан. Нэг зүйл бол яг арга горхигдсон байсан тодорхой. Юу гэхээр эрсдлийн удирдлагын чадвар. Бид нар эдийн засаг бол ингээд дээшээ өгсөн доошоо урууцсан мөчлөхүүдээр яваад байхад бид нар нэг шатнд нэг төвшөнд нэг чиг рүү яваад байдаг юм шиг байдлаар шийдвэрүүдээ гаргадаг тийм горимд орсон байсан. Тэгэхээр өнөөдөр эрсдлийн удирдлагыг бол бид нар илүү цаатахаа харсан. Дараа жил юу болж болзошгүй. Тэхийн тулд өнөөдөр бид нар шийдвэр гаргасан шийдвэрийн маань нөлөөлөл 6 сараас 1 жилийн дараа гардаг учраас шийдвэрээ ингэж энэ дээр үндэслэж ийм судалгаатай ийм тооцоотой гаргах шүү гэдэг зүйл улс төрийн нөгөө шийдвэр гаргадаг дээд түвшинд орхигдсон байсныг цөмөрөө ярилцж байгаад ер нь одоо жишээ нь өсдөг буурдаг гэдгийг бол бид нар айгүй олон тэр бас гашуун дурслагаар бол мэдэрч авлаа шүү дээ. Нүүрсний үн ч гэсэн өсөж болно, буурч болно. Хятад улс одоо өнөөдөр хилээ нээж болно, хаачч болно гэдгийг бол бас мэд. Тэгэхээр тэр талаас нь шийдвэрүүдээ ингээ гаргадаг болёо гэд түрүүний ярьжсэн G20 Давосын асуудал нөхдүүдтэй холбогдоод өнөөдөр YGL буюу одоо энэ дэлхийн залуу манлайлагчдаас дэлхийн эдийн засгийн форумаас тодорхой хэмжээний дэмжлэг хүсэж Монгол улсад энэ системийг нь бий болгоход та нар сайн санааны тус хүргээч гэд саналыг тавьсан. Тэр маань дэмжигдээд бид одоо дэлхийн Монголын эдийн засгийн форумын үеэр дэлхийн эдийн засгийн форумын нөхдүүд ирсэн үед WIPAD гэдэг тийм санаачлагыг дэлхийд анх удаага Монголоос эхэлж турших тийм сайн мэдээг бол сая зөрөх цайд битээр бол одоо цагаан сарын бэлэг болгоод авчирсан гэхүү дээ. Нөгөө Монголын эрсдлийн үнэлгээ энэ гэсэн тийм судалгааг анхны хүмүүст хийх юм байна. Тэр хүмүүс чинь бол дэлхийд бас томоохон компаниудыг удирддаг, салбар хэрэглэдэг маш их мэдлэгтэй хүмүүс байгаа учраас Монголтойгоо өсөлт байдалтайгаа танилцуулж байгаад Монголын эрсдлийн үнэлгээ гэх мэт тийм судалгаа гаргуулад тэрнийхээ дагуу цаашд ямар арга толгойтой яаж аврах хэмжээ авчруулах гэдэг төлөвлөлтүүдийг хийж ирж байна. За баярлалаа. Тэгэхээр манай одоо нэвтрүүлэгт оролцож ирсэн эдийн засгийн форум цаашдаа бас Давос эдийн засгийн чуулга улсын тухай мэдээлэлсэн та бүхний ажилд амжилт хүсье. За тэгэхээр төмөр дулаат хичээлийн шинийн 5-ны өдрийн одоо бэлэгцэн өдөр хөгжил хамтаа нэвтрүүлгийг үзэж та бүхэнд хүргэлээ. За манай өнөөдрийн зочноор Эрдэнэ соёлын эрчим хүчний сайд зорилт сангийн дэд сайд ганх хоёрыг нараа оролцож эдийн засгийн форум за цаашд хүрэх зорилтын тухай мөн Давос эдийн засгийн чуулга улсын хэлсэн асуудлаар та бүхэнд одоо мэдээлэл өглөө ингээд бүрэн гараг иргэн уулзъя.